Тэр хороолын нүүрний агнанд байгаа 8 нарын дэлгүүр эзэмших зөвшөөрөлтэй жижиг компани. Одоо эдийн засгийн нөхцөл байдал хүндрээд энэ объектаа зархаар болвол нийт үнийн дүнгээс нь 4200 сая төгрөгөөр борлууллаа гэхэд 80 гаруй сая төгрөгийн татвар төлөхөөр ийм хуулийн төсөл оруулж ирсэн. Тэр тусгай зөвшөөрөл бүрээс авна гэж бол байхгүй. Зөвхөн газар эзэмших ашиглах гэж. За эдийн засгийн өсөлтөд иргэн нөлөө үзүүлнэ гэж засгийн газар оруулж ирсэн байгаа.